За, Whitaker Sinclair гэж голын хаагчийг эхний тойргийн нэг тоглолтод оролцоод болсон гол хүмүүст. Нэгдүгээр бөмбөг оновчтой очиж байгаа юм бол эрэг бас тоглолттой байгаа шүү. Хоёр тоглолтод 30 оноо, 30 оноо авсан сайн тоглолт үзүүлсэн. Хойш нь түлхээд оноогоо явуулж байна. Нэргүй нэр Баянжаргал одоо үндсэн байран дээр тоглож эхэлж байна. Инх шиг довтолгоо сулраад орсон торон дээрээс араас Булган Тамир. За, Тамирыг арын довтолгоо оноолаа. 2 онооны тэргүүлэл үүсгэлээ. Дархан Могулс. Хоббис клубээс хоёр удаагийн мөнгө, Улаанбаатар клубээс мөн Улаанбаатар Phoenix лигийн аварга учирсан тоглогч. Энэ дөрвөлд Говьлтай аймгийн багт клуб багийн голын хаагч Инхтэн Инхчин давалтаа гүйцэтгэлээ. Тамирагийн довтолгоо. За, хоёр талаас болтол довтолгоо хаалтан хамгаалтанд орохгүй байна да. Нам довтолгоог болсон. Нэргүүгийн довтолгоо. Анужин хамгаалал болсон Мизуха хуураад оноо хөдөлгөлөө. Дархан Монгол улсын гарын уул нийтийн тогтвортой болж эхэлж байна. Их соёлоор бас тун гоёгаар гараад ирсэн. Их соёл бүрэлдэхүүнд байхгүй юм байна. Солонгос руу буцсан болоо да. Энэ гараа бол тогтмол гарч байгаа шүү дээ. Сүглэгмаагийн давлалт. Баянжаргалаар явсан довтолгоон дээр Батжаргалын хаалт оромжтой. Дахиад хаасан Амар түвшингийн Батжаргал довтолгоо хойш гаргахгүй нэ. Сул мөг орж ирсэн. Жарсфон ард талхаа довтолгоо явлаа. Шахмын хаалтны гартаар явуулсан. Баянжаргалын хаалтны гартаар довтоллоо. Бундаар орж ирээгүй. Эрдэнэ гол өндөрлөд өгсөн бөмбөг сул орно. Эрдэнэ тулган за орж ирэнгүүт оноогоо ойртууллаа. Батжаргалын давлалт. Орсон хаалт нарыг хамгааллаа. Дөрөв холболт өгсөн Булган Тамирын довтолгоо уурлаа. Синклер хамгаалсан. За, араас ирж байгаа бөмбөгөн дээр довтолгоо олсонгүй. Хулангийн довтолгоо наман довтолгоо явуулж Менторын эрэгтэй баг Түмийг бол бусдаа тоглох бол Энерги клуб Балтамаас Сэлчин клубтэй тоглох тоглолтууд өнөөдөр явагдана. Анужингийн давлалт шугам руу давуулсан. Нэргүй дээрээс ирлээ. Хамгаалаас орсон ороод ирсэн хүн дээр Анужин дахиад хамгаалсан. Сүгэлмаагийн довтолгоон дээр хамгаалсан хэдий ч тоглолт явсангүй. Тун гоё хамгаалалт байсан шүү дээ. Жарсфоноор ард талхад ирсэн довтолгоон дээр хоёрын довтолгоо хүслэнгийн довтолгооныг гаргасангүй. Дөрөв дээр довтолгоо авахгүй сул явуулцаа. Наман довтолгоо явлаа. Ингэчингийн довтолгоо амжилттай. Инхтэн Ингэчин. Нийслэлийн 40 дугаар сургуулиас ганцхан алдаа гарч ирсэн. Анужиг алц сударуулж байна. За, Анужин багийн холбон тоглогч тоглолтыг одоо гол найруулах тоглогчид Дархан Монгол улсын одоо бүрэлдэхүүний тоглолтыг бол их сайн мэднэ. Бас нэлээн шинэчлэгдэнэ. Зарим нь одоо шинэ тоглогч авчирсан байгаа. Зарим нь хуучин дээр нэмээд авчирж байгаа. Эхний тойрог тоглосон тоглогчдоо бас зарим нь буцааж шинээр одоо шинэ тоглогчийн сэтгэл зүйч Золзоя багийн эмч Сүүн цацал нараас тасжуулагчийн баг суусан байна да. Баянжаргалын хаалтыг Сүгэлэг мадаар хаагаад оноогоо авлаа. Дөрөв тоглолт нэгдэг чинь бас нэлээн том ажил шүү дээ. Дасгалжуулагчийн багт мөн одоо бас хөрөнгө санхүүгээр хэмжиж байгаа багийн эздүүд удирдлагуудад маш том одоо ийм хөрөнгө оруулалт бүтээн. Хоёр хаалтаас султууч хуурсан Нэргүүгийн хамгаалалт оновчтой. Булган Тамирын довтолгоо Анужин хаалт сэтэд дарсан. 3 ажиглалтайгаар эхний тойргийг өндөрлөсөн шүү. За, дараагийн давуу тусал хамгаалагчийн урд орж ирсэн. Урд бол өндөр довтолгоо их боломжтой өндөр бөмбөг гарч ирж байна. Баянжаргалын дааталт байсан, дааталт болсонгүй. Мизухо. Бас л довтолгоогүй болсон хамгаалагч рүүгээ ойртууллаа. Сүглээ баг довтолгоо гараа цаа. Алдаа гараа. Голын хулан дээр Анужингийн давуу тал. Нэргүүгийн довтолгоо хаалаас өрсөлд гарч ирсэн хамгаалалт очихоор бөмбөг байна. Татал очихоор бөмбөг байна. Нэргүй бөгөөд маш олон тоглолт боллоо шүү дээ. Минтонотгой эхний тойрогт 3 тоглолт 5 ээлжийн тоглолтоор тоглож шийдсэн. Хов бейс 5 гаргаад ажиглуулсан. Хашгин Өврөнгай клуб 5 гаргаад ажиглуулсан. Уурхайчин клубтэй 5 гаргасан тоглолтон дээр бол хожил авсан. А Дархан Монгол улсын хувьд Хов бейс 5 гаргаад хожигдлээсэн. Хөвсгөл Севен Старс 5 гаргаад хожигдлээсэн. Хоёр тоглолтод бол 5 гаргаад авсан юм байна. Мизухо давтаа гүйцэтгсэн. Араас Нэргүүг довтолгоо 3-ын араас явлаа. Тэгээ явцаа. Ямар амар довтолгоо. Араас Нэргүүг довтолгоо 3-ын араас хуурлаа. Нэргүү нэг жоохон татаад үсрээд өндөр дээрээс довтлох хэрэгтэй л байна. Сүглэг маг довтолгоо явсан дөрвийн довтолгоо гараа ичжээ. Пүрэвжавын давуу талт. Хорилго холбогдсон Нэргүүгийн довтолгоо Ингэчгийн хаалт оновчтой боллоо. Нэргүү дээр дахиад довтолгоо явна. Хатгасан. Довтолгоо холболтон дээр амжсангүй. Мизухогийн хуралд явлаа. Албан нарийн зайн дээр оноглоо. Мизухо оноо 2 онооны зэрэг үүсгэсэн. За дараагийн дээр холбогч ойцсон. Сүглэмагийн дараагийн давалт талбайдаа Сулмаг авсан Жарспоны хуралд явлаа. Оноглоо. За 3 онооны зэрэг үүслээ. Зочны Мизухо 26 оноотой тоглож байгаа. Баянжаргал. За төгсгөл ийхүү Нэргүүл дээр өндөрлсөн Нэргүүгийн довтолгоо явна. Синклеер хаалт оромжтой. Дахиад Нэргүүгийн довтолгоо довтолгоо холболтон дээр гартаа тоглоод түлхээд өөрөө хамгаалсан. Баянжаргалын довтолгоо Сүглэн хамгаалсан. Нэргүүгийн хууралт явлаа. Нямдулам гоё мэдэр хамгаалж байна энд. Сүглэмаа Нямдул унгаахгүй нэ ямар амар хамгаалт ээ. Урд хоёр тоглогч авцаа тор ирэх юм да. Байж байгаа Минтонотгой бол өндөр тоон дээр алдаанууд их байлаа. Дундч гомшигсан торон дүрсэн алдаануудаас болж тоглолтын дөрөвдүгээрийг алдаж байгаа. Шугам руу давуулсан Эрина нэгдүгээр мөг оновчтой Баянжаргалын довтолгоо холбогч хамгаалцсан. Хоёр дээр холболт өгсөн Нэргүүгийн хууралт урд ч унгаахгүй нэ хойш түлхвэл яад юм бол доо Нэргүй хамгаалж байгаа зэрэг болохоор явжлаа. Мизухо новай 5-4 Сүглэмагийн давуулалт хагас гол явлаа. Хаалтнаас гаргасан багийн ахлагч давааж. За Нэргүүг 2-ын 3 араас гаргаж ирэхдээ Нэргүү бас өндөр тоон дээр явнаа. Арын довтолгоос шалгасан сайхан довтолгоонууд харагдсан шиг энэ үе дээр Мизухо дээр Жарспо хаалт оромжтой өрсөн багийн өмнө Анужин хуурал гүйцэтгэл оног авлаа. 18 он авсан тоглож байгаа юм байна. Баянжаргал 16 он авсан тоглож байна. Мизухо 28 он авсан 30 дахь оноонд ойрхон байна. Баянжаргалын хууралт Кадру Изила хаалтан жиж тоглож байна. Булган номерын давуу Нэргүү урд байран дээр л тоглогдолчвол төгсгөл байна да. Баянжаргалын довтолгоо явсан. Хамгаалсан хамгаалаас ирсэн бүгдээр дөрөв дээрээс За хоёр хаалтны дараа довтолгоо оруулаад Эрдэнэт Сүглэн баталтай салгаж байна. Хоёр удаа оноод эзэллээ. Дөрөв тойргийн тоглолтууд үнэхээр сайхан өрсөлдөөн гарнаа. Эхний тойрогт 3 тэгээр шийдэгдсэн тоглолт ингээд эхний тоглолтон дээр 20 дахь тойргийг эхлэл өнгөтэй 5 гаргаж штэ. Хаалт руу хатгасан оноо авлаа. Багийн ахлагч давааж юмцсан Эрдэнэ болгон хаагаад тоглолтын төгсгөлийг хийлээ.